дандаа сайн бяцхан аа. Манайхан жоохон алжиж гин оо. Гэтэ дандаа анхаарал татсан, дандаа биелүүлэх ёстой зэрэлтийн талаар ярьж байгаа болохоор тэгж алж байгаагүй байх гэж найдаж байна. За миний хувьд бол яг тав дахь зэрэлтийг за ган баясгийн хүчийн хэлснийг үргэлжлүүлэн хэдтгүүлчтэй хэвэл мэдээллийн байгууллагатай илүү холбож ярья гэж бодож байна. Миний хувьд одоо өөрө гендер гэдэг үгийг анх хэзээ мэддэг болсон юм, гендерний тэгш байдал гэдэг үгийг одоо ойлголт маань хэзээ надад анх суусан болоо гэж би өөрөөсөө асуусан л да. Тэгэхэд бол ерөнхийдөө бол 2000-ад оны ихэр манайхан нөө мянганы хүчлийн зэрэлт анх энэ талаар тусгагдаад эхэлсэн энэ үед бол манай энэ чиглэлийн байгууллагууд за тэр дундаа нисэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн сан буюу UNIFEM-с энэ тухаас ихээхэн анхаарч анх төрийн бус байгууллагуудыг байгуулахад нь тусалж аа бас сэтгүүлчдийг энэ чиглэлд ойлголттой болов бас зөв юм байна гэж анхныхаа алхмыг хийж хүмүүсийг цуглуулж уулзж явах үед би анх очиж ирсэн. Тэгэхэд бол бас хідэн хүнийг аваад хөдөө гендер энэ талаар лекц тавилахгаа явж яхад би явж ялаа. Яг үндэ өөрөө юу ч гэж үг хэлээд байгааг мэдгүй. Тэндээс надад өгсөн бэлэн материалыг бахан үзэжгаад хөдөө Архангай аймагт очиод орон нутгаас цугласан улсууд за гендерийн тэгш байдал бол гэд анх ярьж исэн. А тэр үед хэдийгээр одоо тэр цагаас хойш олон төрлийн бус байгууллагууд ажиллаж энэ чиглэл за манайх юмсан үндэсний хөтөлбөртөө болж хуйлтаа болж ерөнхий сайдын дэргэдэх үндэсний төшөөдлийг хан хороотой олж буцаж тэрэнд хойшоо сууж яаманд очиод гэл урагшилсан энэ цаг хугацаанд ямар ч хэсэн олон ололттой тал бий болжээ. А сэтгүүлчийнхээ хувьд би өөр ажил эрхэлж исэн болохоор энэ чиглэлөө төдийл мэрэгшээгүүч гэсэн анх нэг юм сэтгэл суудсан нэг юм бол надад байнга уяатаа явсан юм байна. А тэгээ тухайн цаг үед сэтгүүлчдийг яг энэ чиглэлд ойлголттой болох нь зөв гэж хийжсэн тэр ихний алхам бол маш зүв байж гэдгийг би одоо өнгөрсөн 15-6 жилийн хугацаанд илүүтэй ойлгоод байгаа. Тэр ч үуднээсээ сэтгүүлчд өөрсдөө одоо гендерийн тухай ойлголттой байж, сэтгүүл зүүн гендерийн мэдрэмжтэй байж, бидний нийгмийнхээ хандлагыг өөрчлөх юм байна гэдгийг илүүтэй ойлгож байгаа учраас энэ талаар бас сүүлийн үед дуурах болсон. За ерөнхийдөө бол Монгол бол юу гэдэг нь за одоо гендер гэж яриад ахын юун давтсан ингээл ярьдаг хүмүүсээд тэ нэг хэсэг бол анх бидний гендер гэж эмэгтэйчүүд гэж яриад гендер гэдэг үгэндээ бүр хүмүүсийг маш их аллергитэй болгосон юм шиг байна. Дараа нь үүнийгээ засгаад энэ бол эмэгтэйчүүдийн зөвхөн эмэгтэйчүүдийн асуудал бишээ, эрэгтэй эмэгтэй хүмүүсийн л одоо тэгш байдлын асуудал шүү дээ гэж баахан засаж бид нэр явсан. Одоо дахиад ер нь бол дэлхийд дахин гендер судлаачд хэлэхдээ за гендерийн тэгш байдал гэдэг үнэндээ охид эмэгтэйчүүдийн асуудал хаягдаад байгаа учраас энэ асуудлаа энийг бас зөргөттэй хилжээ. Одоо заавал ингээл тэгш байдал гэж ингээд байх нь эргээд нөгөө охид эмэгтэйчүүдийн хаягдаад байгаа тэр асуудлыг бас нэг талаасаа сулруулад байна. Зөргөттэй хил гэж бас зүвэлдэг болсон байна лээ. За ер нь бол яг энэ тэгш байдлыг хүүсийн тэгш байдлыг хангахын тулд яах вэ? Энэ тухай ойлголтыг засууд яах вэ гэл ингээл бүх юм яваад ирэхэд нийгмийн хандлагыг л өөрчлөх ёстой. Бид нэг тийм мундаг сайн засгалтай ус олох чил байгаа юм бол хүүсийн тэгш байдлыг хангасан сайн засгалтай ус бий болох чил байгаа юм бол нийгмийн хандлагыг засах гэдэг. Нийгмийн хандлагыг засъя гэл очиод нэг хан хэрэнд очихын тэр юу юм? Сэтгүүл зүй сэтгүүлчтэй холбоотой байдаг. Сэтгүүлчд анхны тэр хандал өөрсдийнхөө хандлагыг л өөрчлөхгүй бол болохгүй болчиход ийм юм аа. За тэгээд яг нь манад бол гендерийн тэгш байдлыг ярихад юу гэдэг за эрт гэрлэлт те дүнгэж 12 3-той охиныг өнөөдөр манайхан эцэг эхчүүд нь сүү инжин аваад авичаад хүнд богтлоод өгчгүй байна. За Индонезид залуу эмэгтэй аптекаас жимснээс хамгаалах юм авна гэхэд буруутгадаг шиг тийм нийгмийн одоо буруутгадаг тийм хандлага байхгүй байна. За дээрэс нь юу гэдэг охтыг сургууль сурахгүй гээл те тийм асуудал байхгүй байна. Сайн. А гэхдээ бидэнд бас яг энэ 5 дугаар энэ зэрэлтийг хангахад гараад байгаа Монголд гараад байгаа асуудал гэвэл би одоо өөр хоороо томьёолоход нэгд бол хүс суурилсан хүчирхийллийн эсрэг асуудал ноцтой асуудал байна. Гэр бүлийн хүчирхийлэл байна. Охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэл байна. За шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцооны асуудал бол бас байнга эргэддэг аа. За юу гэдэг шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцооны талаар зөв товчгоо ярьчих. За эхлээд тэрнээсээ өмнө юу ячи? Ер нь бол дэлхийн хэвлэл мэдээлэлтэй холбоотой ингээд гендерийн судалгаа харахад сүүлийн 15 жилийн хугацаанд эмэгтэйчүүдийн талаар тусгах явдал хэвлэл мэдээлэлдэр тусгах явдал 7% л өссөн байдсан байлээ. За Монгол дахь өдөр тутмын сонинуудад хийсэн судалгаанаас харахад нийт мэдээллийн 65% нь улс төр уулуурхайн сэдвийг хүндсэн байдаг болвол тэнд их сургуульч олгож авсан улсуудын 20% нь эмэгтэй, үлдсэн 70 гаруй хувь нь эрэгтэй байдаг.
За тийм манай үндэсний радио телевизгээ том байгууллага. Энд бол яг гендерийн тухай ямар нэгэн тухаасан бодлого байхгүй энэ чиглэлд бол жишээлбэл төсөв гаргадаггүй гэдэг нь бол судалгаанаас харагддаг. Тэгэхээр төрөөс татаас авдаг энэ байгууллага нь ийм бодлого гаргаж, ийм төсөв энэ чиглэлд төсөв гаргадаггүй бол бусад хувийн байгууллагууд ямар байх нь бол ойлгомжтой. За тэгээ нөгөө төрөө дурдсан их сурууч жалгаж авдаг эмэгтэйчүүдийн 20% гээд байгаа шүү. Тэднэрээс асуудаг асуултууд ямар байдаг гэж бодож байна. За та хэд сайн гэрийн эзэгтэй вэ? За таны энэ амжилтанд хүрэхэд хэн нөлөөлсөн бэ? Яг тийм асуултууд байдаг гэж. Энэ бол яг сэтгүүлч бидний одоо эмэгтэй их сурвалжаас авах та асуудаг асуулт бол мөн одоо бурууга хүлээж ийн. А харин энийг бол гендерд судлаачд бол хамгийн мэдрэмжгүй асуулт гэж бол одоо үздэг. За тэгэхээр гендерийн мэдрэмжтэй нөө сэтгүүл зүг бий болохын тулд яах ёстой вэ? Ингээ бодоод үзэхээр редакц яг энд өөртөө нөө бодлоготой байх ёстой. Төрөн би үндэсний радио телевиз бол бодлого алгаа гэж хэлжсэн. Тэгэхээр редакцийн бодлого үүн чиглэдэг байх ёстой юм байна. А ёс зүйн төрөндөө энэ тухай бас тусгаж өгдөг болмоор юм байна. За тэгээд хамгийн чухал нь сэтгүүлчийн өөрсдийн үзэл бодол хандлага хамгийн чухлаа гэсэн. Тэгэхээр сэтгүүлч энэ үзэл бодлого өөрийнхөө хандлагыг өөрчлөхын тулд яах вэ гэж бодоход би өөр дээрээ бодож байгаа. Би чинь нөгөө төрөнд хэлээш хайрцангуу 2000-аад оны ихэр гендергээ ярьж байгаа хөдний юмд нь очиж суудсан. За тэгээ энэ хугацааныхаа дараа бас хит хитэн удаа нэг юм сургалтанд суудсан. Тийм гэтэл би өөрийгөө өөрчлөхын тулд надад яг нөгөө сэтгүүл зүйн зарчмаа бариад хүнтэй ярилцлах хийж уулзах. А нөгөө нэг гендер гээл нөгөө эмэгтэйчүүдийн нэг юм гээл нэг эндээс нэг уяатай юм хоёроо нийцүүлэхин тулд би их зөрчилддөг байхгүй юу. Тэгэхээр яг энэ зовлон давдаг болохын тулд сэтгүүлчдэд бол тухаалсан сургалт бол маш чухал юм байна. Яг одоо үйл явдлыг одоо уншигчдийн анхаарлыг татталт бичгийн тулд болоод гол сенсацаа дагдаг штеп. Нөгөө нэг юу гэдэг за төрөнд дурдсан тэр эмэгтэй 21 настай охины асуудал гээд сүүлдээ тэр арх уснаас болсон байнг гээл ингээд шүүх хэмлэгийн дүгнэлтээ дагаад хэвлүүлж явсан. Эмэгтэй хүн гэр бүлийн хүчирхэлд үлдсэн эмэгтэй талаар бичгтээ яадаг. Эмэгтэй өөрөө л ноотой исэн учраас ийм асуудал үүсдэг гэдэг нийгмийн хандлага ойлголт байдаг. Хэвлэл мэдээл яг ингээд биччихдэг. Яг тэрнийг нь дагаад нийгмийн хандлага нь ийм байгаад байдаг. Тэгэхээр энэ редакцуудын бодлого үүн дээр өөр байхгүй болвол болохгүй. Би бас өдөр тутмын сонд 20 жил ажилласан. Манад ийм бодлого байгаагүй. Би яг энэ талаар бичдэг байсан болохоор сүүлдээ манайх нөө чи яг одоо нөө бөөсөй биччихгүй гэдэг нөө бөөсний өнгөө шүү дээ. Миний бөөс болохоор гендерийн асуудал гэдэг байхгүй. Гэтэл тэнд редакц бодлого байхгүй. За тэгэл хай ангуутай нөгөөтгч дандаа ийм юм бичиж гэдэг байхгүй. За яг чи энэ удаа бөөсөй биччих гээд. Ийм асуудал яг ийм байдал манай редакц байгаа учраас энийг өөрчлөлмөр байна. За тэр шийдвэр гаргах төвшөндөх эмэгтэйчүүдийн асуудал гэе яас эмэгтэй хүнийг бид нэр ус төлжийн тухай яаж бичдэг вэ? За одоо хамгийн сүүлийн чинь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад нэг төвшиж байгаа тэр баялцсан гэдэг эмэгтэй энэ хідэн жил ажилласан энэ ажлын тулчлан ямар энэ уурс төгт ажиллахтаа ямар одоо давуу талтай байсан гэж битсэн хүн байна уу амар авга хөгшин юу гэд ингэ ерөөсөө бид нар энэ хандлага юу гэж тэгэхээр энийг бид нар бодуулдаг болохын тулд гів гинт ингэ амар боддог болчих юм биш ээ сэтгүүл зүүн талаасаа ерөөсөө бид нар босон үйл явдлыг бичих ёстой гой сенсацтай байх ёстой гэж бодоод идэг. Гэтэл тэнийг би болохын тулд ерөөсөө сэтгүүлчд мэн өөрөө сургалтанд суух ёстой. Би Австралид нэг сургалтанд 3 хоног гэр бүлийн хүч хэрэглэхийн талаар сургалтанд суусан. Тэнийхээ дараа бүгээр яг зодуулсан юм шиг ингэж харддаг байсан. Яагад бол хүчирхийлэгчийн сэтгэл зүй ямар байдгийг, хүчирхийлүүлж байгаа эмэгтэйний сэтгэл зүй ямар байдаг гэдгийг ядаж хүнээс сонсож, чихээрээ сонсож мэдэрчээж хүнийг дараагийн удаа үзэгнийхээ үзүүлэлт хүний амьдралыг хамаагүй шийдэд ээж чадхаа бэлчт юм блэ. Тэгэхээр сэтгүүлчдэд зориулсан сургалт хэрэгтэй байна. Энэ чиглэлд ажилладаг төрийн бус байгууллагууд редакцууд нь өөрсдөө бүр эфирийн цаг 7 хоногийн тэтгэх өдөр энэ тухай дурдан гэдэг юм цаг хугацааг гаргаж ийж ийшээгээ сэтгүүлчд нь эрэлхийлдэг болно, сургалт нь суудаг болно, ойлгодог болно. Тэгэхээр энэ бол нийгмийн хандлага энэ зорилтод хүрэхийн тулд нийгмийн хандлага өөрчлөгдөх ёстой. Харин нийгмийн хандлагыг өөрчлөхийн тулд сэтгүүлчд сэтгүүл зүйн өөрсдөө хандлагаа өөрчлөх ёстой. Энийн төлөө бид хичээн та бүхэн мэнч бас хамтарч сэтгүүлчд бидний хандлагаа өөрчлөхөд туслаарай. Анхаарал тавьсанд баярлалаа.